Сайн байцгаана уу. За ингээд кино задлан блогийн, видео блогийн эхний дугаар хэлж байна. За энэ ямар өчтэй вэ гэхээр кино хэрхэн хийгддэг. Түүний артлт ямар процесс болдгийг задлан харуулахаар кино задлан ингээд блог хийж байгаа. Ингээд олон жилийн хугацаанд ингээд кино талаар behind the scene making movie энтрийг маш олон материал ингээд цуглуулсан байгаа. За тэгээд компьютерийн хаалтанд хав дарж яхаар нэгээр нь цуврал болгоод ийм блог болгоод гаргая гэж бодсон байна. За эхний кино маань Inception кино байгаа. Inception киног 2010 онд нээлттэй байсан. 160 сая долларын төсөвтэй бүтсэн байгаа. Тэгээд бокс офисоос 825 сая долларын ашиг болсон байгаа. Киноны найруулагч Кристофер Нолан киноныхаа санааг аль 10 жил киног бүтээхдээс 10 жилийн өмнө санаагаа олцсон байсан гэж байгаа. Тэгээд гар зохиолоо бичээд хийчихсэн. Киног Кристофер Ноланы эхнэр продюсерсэн байгаа. Одоо энэ хоёр хамтдаа олон кинонд ажилласан байгаа. Кристофер Нолан та ямар киногоор мэдгүй юм бэ? Batman, Dark Knight ч юм уу тэр кинонуудад нэлээд олон кино хийсэн байгаа. Зураг авторгаа бол энэ бол зүүдний тухай кино юм давхар зүүдэнд ордог. Киноны хэсгээс их. За энэ та хүн харж байгаа жингүүдл хэсэг ингэж гаргасан байна. Маш олон тооны уяагаар пикселсэн байгааг харж байна. Яг кинон дээр бол энэ бүгдийн яг Photoshop дээр зураг хяналтч юм шиг бүгдийн нэг хүчлэн ингэж арилгадаг. Маш олон цагийн хүнд ажиллабар энэ бол. Та бүхэн харж байгаа энд ингээд нөгөө багийнхныгаа унтчихсэн хүмүүс ингээд ороогоод аваа явж байгаа. Үндэ бол энэ бод түүнийг ингэж ороож авч явах хэцүү маш чин их таарна. Тийм учраас энэ бол маникюр модельд гэж хувц өмсгөөд ингээд аваа явж байгаамаа. Киноны жижиг ингээд харагдах төдий хэсгүүдийг бол ингэж хийдэг байгаа. Өвлийн дулаантай хэсэг байгаа. Өвөл цас урж байгаа. За ингээд Канадын нэгэн цанын баазын хэсэг дээр ирж нийт зураг автан талбайгаа сонгосон байгаа. За энэ цас ороогүй байх үеийн зураг нь мэдээж цас орохоос өмнө өөрчилжийнэд маань ирж үйл явдал болох объектын барилгаа барьсан байгаа. Модоор барьсан байгаа. Кино зохиол дээр бол ийм цул төмөр бетонын барилга гэж гардаг. Тэгтээ мэдээж энэ хол газар бетон авчирдаг бол маш зардал хэцүү тийм учраас модоор хийсэн байгаа панелээр. Дараа нь яга модоор хийснэ алдаа гарсныг та хүн тайлбарлана. За энэ бол яг гадна талаас ингэж бетонын байдлаар харагдсан байна. Өвлийн хэсгийн зураг авалт үргэлжлэж байна. Энэ нэгээр үйл явдал болж байгаа объект мөн дэлбэрдэг хэсэг гардаг. За голцоогоо энэ мэдээж төсөв юм гэхэд модоор хийсэн байгаа. Та хүн анзаарч бол дандаа модод байгаа. Тэгээд энэ дэлбэрдэг байгаа саяхан тесрэг бөөцсөн байж байгаа. Энэ хэсэг бол кинонд ороогүй хасагдсан хэсэг байгаа. За яагаад гэж харамсалтай энэ хэсэг бол ороогүй. Яагаад бол найруулагчийн хүссэн хэмжээнд хүрээгүй. Яг зураг авалт маань бол ингээ яг болсон байгаа. Гэвч энэ маань харамсалтай нь буруу тийш нь хазааж унсан байгаа дэлбэрэлт нь объект цамхаг маань. Нэгт буруу тийш нь хазааж унсан, хоёрт яг кино зохиол дээр гадаг шиг тийм төмөр бетонын хийцэн гэсэн зүйлийг харагдуулж чадаагүй. Дан нөгөө түрүүний ярьсан шиг модууд нь харагдчихсан. Одоо анзаарвал та дэлбэрэлтэн дээр нь дандаа мод үсрээд байгаа хараарай. Төмөр бетонын хийц гэж гарах хэвээр дандаа модууд үсрээд байгаа. Модны өртөс панерууд. За тэр харж байгаа моднууд үсрээд байна. Тэгээ буруу тийш дэлбэрсэн. Тийм учраас энэ дүрсийг бол кино зураг автанд оруулаагүй хасагдсан дүрс байгаа. Та киноны төгөө дүрсийг харж байна. Канадаас Лос Анжелес босч ирээд зохиомлоор нөгөө объектоо яг ингэж барьж эхэлсэн. Яг концепцийн дагуу яг адилхан мэдээж энийг өмнөх алдаагаа давтахгүй тул бетонон хийцтэй харагдуулахын тулд маш их ажилласан байгаа. За ингээд яг орчин өвөл юм шиг харагдуулаад Лос Анжелес бол өвөл болдгоо 100 байгаа. Киноны түүхий дүрсээ дахин харж байна. Анзаарах юм бол энэ дэлбэрэлт ингэ хийсэн. Энэ нэг тойрсон ногоон хэсгүүд бол энэгээр нэгж тастаж янзалж аваад нөгөө дүрс дээрээ байгалийн дүрсэн дээр залгацдаг байгаа. За та бүхэн анзаараарай. Яг бетоны юм шиг харагдаж байгааг нь харж байвал одоо өмнөх хүн дээр алдсан бол дандаа мод үсрэс гэл энэ бол юм бетонын харагдуулганд юм хөөсөн шиг ингэж хатуу биеттэй болгож ашигласан байгаа. За энэ төвс маань ингэж кинонд орсон байгаа. Марокко улсад очиж зураг авалт хийсэн байгаа. Марокко улсын юм орон сууцны энэ барилга дунд энэ зураг авалтыг хийсэн байгаа. Яг энэ бол далаагаас гарч иж байгаа хэсэг байна. Яг үнэн хэрэгтээ бол цохимлоор юм далайн эргийг орон сууцны дунд хийцэн байгаа. Та бүхэн харж байгаа хэсэг газрыг уруу газар ашиглаж хашаад ус аваад хиймэл давлага үсгэсэн байгаа. Тэгээ энэ бол монтажер бол шууд далаагаас гараад барилга руу орж байгаа хэсгийг ингэж харуулж байгаа. Ингэж 2-3 хэсэг болгож хувааж хийсэн байна. Энэ бол киноны visual effect supervisor гэж хамгийн гол хүн байна. Зураг авалт болон computer graphic холбодог хүнийг visual effect supervisor гэдэг бол хамгийн чухал хүн байгаа. Энэ зогсож байна. Яг энэ шийдлүүдийг гаргадаг гэсэн үг. За энэ хэсгүүд ингэж хийя гэсэн. Эхний санаа бол ингээд давлгаа ингэж үсгийа гэж санааг гаргаад ингээд тестэлжсэн байна. Энэ бол visual effect supervisor-ийн боддог хийдэг ажлууд байна.
Яг нөгөө түрүүний далаагаас гарч байгаа хэсэг чи энэ байна. Энэ хэсгийг монтажлах гэсэн. Энэ хэсгийг гараад түрүүний хот дотор өсрөх орно. За далаагаас гарч байгаа. Энэ ногоон пооны хэсэг харж байгаа. Энэ ямар ч үедээ хөр тэмдэглэхээ гэсэн. Эндээс тэмдэг авч зааг хэмжээс авч ээж тэр 3D барилгууд дээр энэ дээр залгадаг гэсэн үг. Далааны дүрс дээр одоо та бүхэн анзаарч түрүүний 3D ногоон дүрс чи энд байсан байгаа. Тэгээд энэ 3D хийсэн энэ нурж байгаа барилгууд энэ дээр залгачиж байгаа. Ингэж энэ кино зураг авалт үүсдэг байх нэ. Киноны хөгжмийн хэсэг орлоо. Киноны хөгжмийн хэсэг бол Ханс Циммер ажилласан. Кристофер Нолан, Ханс Циммер хоёр маш олон удаа хамтарч ажиллаж байгаа. Найруулагч хөгжмийн зохиолчоос юу хүссэн бэ гэхээр нэг тийм төгшүүртэй ч юм уу цаанаа тийм дарамттай айцтай явмаар байна гэж хүссэн байгаа. Хөгжмийн зохиолч үүн дээр электроник хөгжим бол оркестр хөгжмийг юм холсон найруулга гаргаж ирсэн. Маш олон юм төхөөрөмжүүд ажиллаж байна Ханс Циммерийн ажлын өрөө. Хөгжмийн зохиолч Ханс Циммер бол нэг оркестр дээр очиод иддэг өөрийнхөө ажлын өрөн дээр хөгжмөж байгаа нотын бичил оркестр руугаа явуулцдаг. Тэгээ ингээд хоорондоо шууд real time онлайнаар ингээд ажиллаа явуулж байна. Яг тэр хэсгийг та бүхэн харж байна. Оркестр болон Ханс Циммерийн ажлын өрөө. Киноны төгсгөл хэсэг харагдаж байна. За ингээд үргэлжлүүлээд та бүхэнд киноны алдаатай хэсгүүдээс сонирхуулъя. Энэ дэлбэрт болж байгаа нөгөө нурж байгаа хэсэгтээ үзэгдэл гарч байна. Үүн дээр энэ дэлбэрт болоход Бэйлийн ангал руу унсан байгаа. За тэгсэн дараагийн хэсэг дээр Бэйли гараад ирчихсэн. Унаагүй дахиад гараад ирчихсэн. Дараагийн алдаа цонх. За энэ ингээ буудалцааны үеэр цонхууд хагарсан байгаа. Арын суудлын цонх бол жолоочны талын суудал хоёулаа хагарсан байгаа. Ингээ хэсэг хугацааны дараагийн үзэгдэл дээр цонх эргээ бүтэн болцсон байгаа. За энэ бол бас ингээд олон дахин зураг авалтын наан цаана хойлт зураг авалтын үеэс нэг жижиг санамсаргүй алдаад гардаг. Тэрнээс байгаа. За бас нэг алдаа бол энэ буудалцааны хэсгээс гардаг нэг алдаа байна. Ингээ буудуулаад муу залуус буудал унахад энэ хол өсөрч унсан байгаа. Цаана өсөрч унсан байдаг. Дугууны цаана гэсэн. За тэгээ машин явахад буу энэ талтаа гарсан байдаг. Дугууных энэ талд. Энэ хоорондын зайгаар ингэж хэмжиж харуулж байна. Зураг авалтыг олон дахин хийсний улмаас ингэж наан цаана ингэж жижигчг алдаа гардаг байгаа. Боож байгаа ямсааг нь богдуулж байгаа хэсэг гардаг да. Тэгсэн чинь энэ гарын барилт буруу байдаг. Тухайн үнийг боож байгаа бол энэ юу ах хэвээр хоолоогоор нь хүзүүгээр нь бүтэн гаргаж арагш татаж боох хэвээр. Тэгсэн чинь маань ингээд зүгээр нь суугдцсан байдаг энэ хэсэгт та ахын анзааруул энэ гарын барилт буруу байгаа. За нөө өвлийн тулаантай хэсэг дээр ингэж муу залуусын 6 ширхгийн муу залуус гардаг. Буудуулаад нэг нь ингээд өвчөж байгаа. 5 болчихж байгаа. Дараагийн кадр дээр нь болохоор нэг битсэн нөгөө өгснөөр дахиад амилцсан наар ингээд дахиад 6 зургуулал явж байгаа. Гүүрэн дээрээс ундаг хэсэг байгаа. Нойрон дундаа тэгэхэд энэ чихвч зүүсэн байгаа. Та анзаараа чихвч зүүсэн байна. Дараагийн кадр дээр чихвч аваад гартаа ирсэн байгаа. Анзаараарай. Чихвч зүүсэн байгаа. Унтж байхдаа чихвч авч зүгүүд байсан юм шиг байна. Энийг бас нэг жижиг алдаа байгаа. За ингээд гараашаас машин гардаг хэсэг байгаа. Пад ингээд гарахтаа энэ хажуу талынхаа машины толийг хаалганд зогчдөг. Энэ ингээд хураагдчихдаг байгаа. За тэгээ дахиад анзаарвал хэсэг хугацааны дараа нөгөө нэг гарахтаа цогцсон хураагц толь нь дэлгэцсэн харин эсрэгээрээ энэ жолооч талын толь нь хураагдсан ба энэ бас нэг жижиг гэл алдаал юм л да. Үүрвч өөрчөө явж байгаа мөр хажуугаараа мөрлөд үүрч үүрвч та ингээ анзаарж байгаа энэ үүрвч дараагийн хэсэг дээр үүрвчөө тайлцсан байт ингэж тэмүүлсэн өндийсэн маягтай яриа өрнүүлж байгаа. За дараагийн кадр дээр ингэж бие хомцсон урдаа ингэж гараад хөвцөн байдалтай сууж байгаа. Тэгсэн чинь бас өөдөөс ингэж яг нь байрлалын алдаа гараад байгаа юм л да. Зураг авалтыг нэг олон дахин хийдэг нэг средний offship план гэдэг шиг нэг өргөн өнцгөр аавна, ойрын өнцгөөс аавна. Тэгтээ ингэж яг нэг жижиг алдаа гарч байгаа. Энэ бол хаач байх зүйл ямар ч кинон дээр байдаг. Кино задлан дугаарын эхний дугаараараа Inception киног та бүхэнд хэрхэн бүтсэн талаар товчхон тайлбарлалаа. За ингээд дараагийн дугаараараа Hobbit, Avengers, Matrix, Titanic ч юм уу эдгээр кинонуудыг ер нь оруулах гэж төлөвлөж байна. За ингээд кино задлан блогийг үзэж байгаа та хэрвээ өөрийн дуртай киногаа комент хэсэгт саналаа бичиж үлдээгээрэй. За ингээд баяр таа.